Манай хүүхэд Шведэд 3 жил ой 2 сартаа Шведэд яваад, тэгээд ингээд дөрвөн хавь хүрээд бууж ирсэн. Тэгээд нисгээд шууд наашаа ирээд ганц замд явсан юм нь юу вэ гэхээр энэ Монголд яг мод байдгүй юм бэ гэж ирсэн шин. Тэр чинь тэр чигээрээ нов ногоон юм дунд байсаар байгаад ирсэн хүн, тэгээд энэ зам талбайгаараа явж үзээд ингээд явхад чинь энэ зам нь ямар хэцүү юм бэ, би бүдэрч унах гээд байна гээд. Тэгээд л ерөөсөө бидний амьдралын чанар ямар байгааг тэр дөрвөн настай хүүхэд шууд дүгнчихэж байгаа байхгүй. Гэр бүлээрээ хамтарч энэ одоо нөгөө өөрийнхөө орчныг сайжруулъя, амьдрах агаараа өөрчилье, мөн цаашлаад өөрөө хүнсний экологийн эрүүл бүтээгдэхүүн одоо хэрэглэдэг бай, иддэг бай, а түүнийгээ өөрийгөө ургуулж үржүүлж чаддаг бай гэж одоо хүсэж мөрөөдөж байгаа тэр гэр бүлүүдийг бид одоо цуглуулж байгаа. А тэгээ мөн одоо танай нэвтрүүлгээр дамжаад ч гэсэн бас одоо гэр бүлүүд ингээ бид бас бидний үйлсэд нэгдээд хамтдаа их үйлсийг хийе гэж уриалан дуудахыг хүсэж байна. Гэр бүлээрээ мод тарихын яг ач холбогдол нь юу вэ? Яагаад гэхээр хүүхдийг багаас нь хөдөлмөрт одоо дуртай болгоно гэдэг бол ер нь хэлж барахгүй тэр бүтээл гайхамшиг. Одоо нийт мод үржүүллийн аж ахуй хийгээд нийт 11 жил болсон байна. Өөрийнхөө энэ мод үржүүллийн аж ахуйг хийдэг тэр газар дээрээ түшиглээд хөдөлмөр өдрийн зуслан байгуулах гэдэг. Тэнд нэг 50 гэр бүл, тэнд нэг 50 гэр бүл ингээд үржүүлээд үржээд одоо улсынхаа хэмжээнд тэр бум модныг одоо ажилд хүчин зүтгэнэ гэсэн үг шүү дээ. Тийм гэсэн. Ер нь бол нөгөө ажлыг өөрөө би дурлаж хийх дуртай. За, сайн байна уу? За, сайн байна уу? Өглөөний мэнд хүргэе. Өглөөний мэнд хүргэе. За, хоёулаа яагаад энэ River Garden уулзаж байгаа вэ? River Garden-тай холбоотой миний амьдралд их гоё гоё түүх зөндөө олон байдаг. Тийм болохоор илүү түүх байдаг, дурсамж байдаг учраас тэр гоё дурсамжуудаас хуваалцъя гэж бодоод тэгээд таныгаа энд дуудлаа. Хүрэлцэн ирсэнд баярлалаа бас. За, баярлалаа. За, ингээд баялаг бүтээгч нэвтрүүлгийн шинэ дугаар эхэлж байна. Өнөөдрийн дугаарын зочноор бэлэг бадруулагч төрийн бус байгууллагын үүсгэн байгуулагч, Үйлсийн алтан хэлхээ компанийн үүсгэн байгуулагч баялаг бүтээгч Энхбаяр хадагтай оролцож байна. River Garden Монголын номер 1 ногоон хотхон гээд, тэгээд энэ хотхонд одоо би 2012-оос 16 оны хооронд яг хотхоны ногоон байгууламжийг одоо жижиг энэ навчит мод будны ногоон байгууламжийг хийж ирсэн. Тэгээд нөгөө анх Шагналсүрэн захирлынхаа нөгөө Монгол тэмүүлэл гээд өглөөний хөтөлбөртийг би хамрагддаг байсан. Тэгээд энэ мод бут тарьж байгаа ийм үйл ажиллагаа хийж байгаа гэсэн чинь хүү ямар гоё юм хийж байгаа юм болов энэ River Garden дээр бид нар ингээд номер 1 ногоон хотхон болох зорилготой ингээд ногоон байгууламжийн ажил гүйцэтгэж байгаа гээд. Тэгээд анх энтэйгээ ирж гэрээ байгуулад, тэгээд 12 онд анхныхаа гэрээг хувь хүний одоо гэрээ байгуулж ирсэн бол иргэн Энхбаяр гэж хийж ирсэн бол 13 14 оны үеэр Үйлсийн алтан хэлхээ компанид болж өргөжөөд тэгээд яг энд хийж ирсэн. Тийм болохоор энэ миний нөгөө хамгийн анхны түүхтэй холбоотой. Тэгээ нөгөө бодол биелэлээ олсон газар тий. Тэгээд яг бүх зүйл нь нэг дорой байна гээд. Одоо энэ жижиг мод бутнууд бол дандаа бүгдээрээ миний тарьсан бутнууд байгаа. 2012-оос 16 оныг дуустал River Garden номынгийн Цэцээгүн хотхон тий, а мөн Times Square-ийн эхлэлийг ингээд 4 жилийн туршид хийж явсан. А мөн тэр хоорондоороо Заг Construction-ы Хийморь хотхон хэд хэдэн том одоо цэцэрлэгт хүрээлэнгийн төслүүд рүү бол орсон байгаа. Тий, энэ Үйлсийн энэ хараа пайз ээж шít. Үйлсийн алтан хэлхээ хийхээ компани гэсэн. Тэгээ River Garden хотхон гэсэн тий 2013 он гэсэн ингээд шошго пайзны хүртэл байж байгаа байхгүй тий. ер нь өөрсдөө чинь мод тарьсан мод бүгдээ юм шошго пайзтай юу үгүй зарим нь үү? Ерөнхийдөө бол бид нар шошгожуулаад пайзжуулаад ингээд явсан. Одоо энэ миний одоо бүгдийг тарьсан байгаа шүү дээ. Тарьсан тий. Тэгээ энэ чинь ингээд нөгөө жимсний модод бас энэгээр бид нар эхэндээ мэдэхгүй маш их тарьсан. Тэгээд хүүхдүүд ингээд нөгөө жимсээ төгөө төгөөд аваад байдаг. Тэгээ тийшээ тойрсон ногоон нуур байгаа. Тэр нуурны эргэн тойронд бас ингээд бидний тарчуулсан моднууд байгаа тий. Тэр олон байдаг зам бол маш их гоё болдог. Энэгээр бол одоо дандаа үхрийн нүдний сайхан бутнууд байна. Ингээд наашлаад энэ том тэгүүл бол тэр чигээр сайхан нохой хошууны тэгүүл байна. Тэгээ энд сайхан бургасууд байна. Энд сөөгөн хус байна. Тийм мойл байна, өрөл байна. Тэр мадлагч юм юу? Тэд нар бас үхрийн нүднүүд. А, үхрийн нүднүүд тий. Үхрийн нүдэнд аль болохоор ингээд жоохон нөмөр дагаж тарьсан. Ер нь хичнээн төрлийн жимсний мод байгаа энд. Энд одоо жишээлбэл долоогон байгаа, тэрүүгээр тоошлоонууд байгаа, үхрийнүүд байгаа. Ер нь бол энд 7 8 төрлийн мод байгаа. Одоо энэ ногоон моднууд нь бол танайхаас авсан гэсэн үг одоо өндөр. Үгүй, энэ том бол биш. Том бол амьд газар ингээд компани тарьж ирсэн. А яг энэ доод талын жижиг мод ботууд, энэ жижиг гацуур мацуур ч гэдэг юм уу те. Одоо энэ жижиг гацуурууд нь гэсэн үг үү те? Тийм, энэ жижиг гацуурууд гэсэн үг. Тийм. Одоо энэ жижиг тэхийн шээг мэг байна. Тэгэхээр цаашлаад ингээд голтбор агч гээд одоо жишээлбэл энэ том агчнууд бол яг адилхан энэтэй адилхан тарьсан хэрнээ ийм нөгөө зэрлэгээр нь өөрөө нургуулчих учраас ийм том болчихж байгаа байхгүй. Эднэр чинь бол нөгөө тайраад хэлбэржүүлээд байгаа учраас жижиг чигээрээ байгаад байдаг. Одоо чи 100 гой ногоорчдог үлээ. 100 гой ногоор чинь бүтэн ногоон болчихно. Харшлага болчихж байгаа байхгүй. Тэгээд одоо нөгөө тариад нөгөө тухайн үедээ болохоор дандаа гэрээтэй. Тэгээд нэг жил хоёр жил арчлах гэрээтэй гэрээнүүдээ байгуулсан. Одоо бол эдгээр нөгөө бүгдээрээ сөөхөн авчихсан. Биднээс нь хүлээгээд авчихсан. Өөрсдөө хангалттай модтой ургуулад явж байгаа болцсон. Тийм болцсон. Гэрээ дүгнэгдсэн гэсэн үг л дээ. Тэг яг одоо тэгээд энэ хотхон бол одоо River Garden бол гоё хотхон байна. Үнэхээр энэ сайхан одоо цэцэрлэгжүүлэлтийн асуудлыг сайхан шийдсэн гоё хотхон байна. А нөгөө одоо нэг нийслэлд чинь маш олон орон сууцны хотхонууд баригдаж байгаа шүү дээ. Тэгж байгаа тийм. Тийм чинь цэцэрлэгжүүлэлтээ шийдэх нь байтугай хүүхэдээ ямар сургууль цэцэрлэгт өгөх нь тодорхойгүй. Яг үнэн тийм. Машинаа гараж тавих гараж байхгүй. Зөвхөн ингээд нэг объект бариад тэрнээс нэг ашиг олоод өгчөөл явчихж байгаа байхгүй юу? Тэ? Тэгэхээр одоо энэ хотын захиргаа бас анхаармаар л байгаа. Энэ хойшдоо энэ орон сууцны барих барилгачлалтан дээр бол ингээд цэцэрлэгжүүлэлт ногоон байгууламжуудыг тэр чигт шийдэж өгмөр байгаа байхгүй юу? Тийм яг үнэн. Тэр бас Даваасүрэн ах маань төл байхдаа хэлж ирсэн. Зөвхөн цэцэр түрүүлэн орох гэж л нэгдүгээр хороолоос очиж хэсэг түрүүлэн орох гэж тэнд одоо түгжрэн барин те бензин тос зарцуулан барин тэнд очиж нэг хэдэн цаг агаарт байх гэж хэдэн цаг гоё цэрээтэй өнгөрөх гэж тэнд очих биш, дүүрэг болгон дээр цэцэрлэгжүүлэлтийг хийгээд өгөөч. Энэ хотхон дотор нь яг энэ River Garden шиг хийгээд өгөөч гэдэг асуудал одоо өнөөдөр аягүй чухал байна тий. Тийм, маш чухал. Тэр модны хүрээнд ч энийг шийдээд явчих. Ерөөсөө энийг давхар давхар шийдээд явчихмаар байгаа байхгүй тий. Монголчуудад нэг том философи байдаг штэ. Хоёулаа мод тарья. Энэ мод хэр сайн ургаж байгаагаараа хоёулаа ямар явж байгаа шийдье гэд. Монголчууд өөрөө энэ ухааныг өөрөө бодол сэтгэлийг өөрөө үлгэртэй хүртэл ингээд ёгтлоод өгчихсөн байхгүй юу. Тэгэхээр бид нар ингээд тал талд өөрөө би мод тарьж байгаа хүмүүстээ хэлдэг штэ. Яг энэ модны хажууд тарихдаа та нар амьдралын стрессийг битгий бодоорой, бухимдлыг битгий одоо бодоорой тий. Монголчууд маань энэ тэр бум мод тарих хүрээндээ та нар ч гэсэн бас дандаа сайн сайхан зүйлийг миний өөрийн амьдралын үйл явцынд ургаж байгаа, миний хүсэл мөрөөдөл ургаж байгаа гэдэг үүднээсээ тарих юм бол энэ мод чинь сайхан ургана. Сайхан ургаж ээж тэр мод үнэлэгдэж дараа нь өртөг зоосыг танд авчрах үйл явц бий болно. Тийм болохоор ерөөсөө энийг тариад нэг баахан мөнгө олъё гээд нөгөө Хятадаас энэ бараа авчираад бараагаа зараад мөнгө олж байгаа үйл явц өөр биш байхгүй юу. Тэг үүний чинь цаана асар их үнэ цэнтэй үйл явц болж байгаа. Таны бодол итгэл үнэмшил ургаж байгаа гэд. Тэг би бас нэг сонин өөрийнхөө судалгаан дээрээс нэг олсон зүйлийг хэлье. Яг Шведэд намайг 3 жил орчим одоо амьдарч явах хугацаанд нэг жил ингээд Шведийн ойн 70 80% шатсан. Тэгээд Австрали хичнээн шатав те дахиад энэ Сибирь яагаад шатчихв. Тэгээд тэгэхэд ингээд нөгөө бясалгаад ингээд бодоо шинжээд үзэхээр өөрөө юу гэж юм гэхээр байгаль өөрөө өөрийгөө цэвэрлж байгаа гэсэн байхгүй. Тэгээ яаж цэвэрлж байгаа юм гэсэн чинь энэ өөрөө мод өөрөө бидний бодлыг давхад ургуулчихдаг. Хүний хүсэл шунал гэдэг зүйлийг аваад ургуулчихдаг. Тэгээ тэр зүйлийг өөрөө шороо өөртөө шингээж байгаасаа гадна бидний энэ бодол сэтгэлийн эрчмийг хүртэл өөрөө шингээгээд тэгээд тэр бүр дийлдэхээ болиод ирэхээр байгаль өөрийгөө ариусгаж цэвэрлж шатааж байгаа байхгүй. Тэгэхээр бид өөрсдөө тэр бүм мод тарьж ийн гээд нэг баахан мөнгө гээд бодоод баахан хүсэл шунал ургуулчихдаг. Тэгээ дараа нь нөгөө тарьсан мод маань магадгүй ингээд эрсдэх тийм байгалийн давчгүй хүчин зүйл ургуулах нөхцөлч бид нар өөртөө үүсгэж болохгүй шүү дээ. Тэгэхээр бид нар өөрөө нөгөө л дахин дахин хэлээд байгаагийн учир шалтгаан та юу бодож ийн түүнийхээ бүтээл шүү. Тэгээ тэрнийхээ эхнээс нь бодож ойлгож энэ мод ногоотойгоо харилцаарай. Өөрөө өөрийн чинь хүнсээр дав юу ходоодоор даваад орж байгаа энэ хүнс гэдэг зүйл чинь өөрөө бидний хүсэл сонирхлын золиос болж тэр ямар нэгэн өндөр үр ашиг ургуулах химийн бордооны золиос өөрөө битгий болоорой. Эрүүл мэндээрээ хайрлаарай, хамгаалаарай. Тэгээ ерөнхийлөгч минь улс их орны тэргүүнүүд минь яг энэ үйл явц руу бас ард түмнийг чиглүүлж өгөөсэй гэж хүсэж байна. Мод тарьж, ургуулж, арчилна гэдэг нь маш хүнд ажил. Тэгээд тэнд бол чухал юм гэж байхгүй, бүх юм чухал. Чухал байгаа. Чухалгүй юм гэж байхгүй тийм, бүгд чухал байгаа. Бүгд чухал гэдэг. Тэгэхээр энэ чинь ингээд маш хүнд хүчрийн ажил юм шиг байна л да. Тэр мод тарина. Тэгээ модыг бол холигдож болдоггүй гэдэг байгаа байхгүй. Тийм. Тий. Холигдох юм бол шууд үхчихдэг. Тий. Тийм учраас тэнд жоохон хүүхэд шиг арчилдаг гэж ингэж ярьж байгаа юм л да. Тэгэхээр таны моднууд бас одоо тарихад тийм хүндрэл учирч их хүнд хэцүү гэдгийг мэдэрч ирсэн үеэрээ. Ер нь бол нөгөө ажлыг өөрөө би дурлаж хийх дуртай. Өөрөө би мод тарихаас өмнө цэцэг тариад 10 жил болсон байсан. Гэртээ тасалгааны цэцэг тариад тийм. Тэгээ цэцэг тариад ерөнхийдөө бол нөгөө өөр цэцэг ингээд одоо миний энэ буланд тарьсан цэцэг нэг өөр, нарны тусгалаас шал өөр. А би энд суугаад бясалгал хийдэг байхад нэг өөр, тэнд одоо суусан цэцэг маань ингээд нөгөө бурхны тарин мантра хөгжим сонсоод ургаж байгаа цэцэг нэг өөр, нартай байгаа цэцэг нэг өөр гээд ингээд нөгөө олон янзын төлөв байдлаар ингээд ургамал яг адилхан тарьсан ургамал өөр өөр ургадаг гэдэг надад Тэр бол зүгээр сонирхлоор л тарьдаг байсан юм. Сонирхлоор тарьдаг байсан. Тэгээд нөгөө хань маань намайг ингээд нөгөө гэрт явахын аргагүй цэцэг байдаг байсан учраас наадахаа бизнес болгоорой чи ерөөсөө ингээд нөгөө соёлжин баахан цэцгийг авчираад гэртээ тавиал ингээд нөгөө ургуулаад ингээд нөгөө манай бүр хөшиг хаагдахгүй болтлоо их цэцэг ургачихсан, ингээд нөгөө бүр том том болоод ургачих. За тэгээ бизнес болгосон уу? Нөхрийнхээ бизнес болгоод тийм. Тэгээ бизнес болгоод амхандаа тэр мод үржүүл яаж байгааг анх би болгосон. Аа, тэр нөгөө шугам фабрик юм уу? Шугам фабрикт тийм. Би 2009 оноос хойш ер нь бол яг шугам фабрик дээр хүлэмжийн аж ахуй байгуулъя гээд тухайн үед бол нөгөө ерөнхий аж ахуйн яамны хөнгөлөлттэй зээлээр 15 хүлэмж аваад тийм. А тэгээд яг 10 хүлэмжийн газар дээр байршуулад тэн дээрээ анх модны үр тарьж эхэлсэн. Хайлас модны үр. А мөн тэгээд бас нарийн ногоо тарьж эхлээд тэгээд яг 10 оноос 12 оны хооронд хүртэл бол нөө яг дандаа үрээр үржүүлээд жижигхэн тарьцаар үржүүлж явж байгаад а тэгээд сүүлд нь тэр үйл явцаа бид нар гадагшаа ерөөсөө хүсэн хүсээгүй л нөгөө борлуулах үйл ажиллагаа хийж байгаа. А тэгээд энэ зүйл маань өөрөө яг хотод бол нөгөө модыг нэг сайн одоо үнэлгүй барьж цэцэрлэгт хүрээлэн ч гэдэг юм ногоон баялаг нь ийм үнэ цэнтэй юм аа. Ногоон байгууламж өөрөө бидний амьдралыг тав тухтай байлгадаг гэдгийг тэр болгон нэг сайн үнэлдэггүй байсан үе. Тэгээ яг тэр үеэс эхлээд 12 оноос хойш энэ River Garden дээр ногоон байгууламжийн ажил хийж эхлээд илүү нөгөө модоо ойлгодог. Миний хийж байгаа ажлын үнэ цэн өөрөө энэ юм байна. Ер нь бол өөрийнхөө хүнсийг, модыг, энэ байгалийг мөнгө гэж битгий хараасай гэж би өөрөө хүсдэг. Үүний цаана ажиллаад хөдөлмөрлөвөл бидний хөдөлмөрийн ам чимт мөнгөөр үнэлэгдэх нь зайлшгүй үнэн. Тийм үү? Аа гэтэл түүний чинь цаана бидний өөрсдийн өөрөө итгэл сэтгэл, бодол, итгэл үнэмшил энэ давхар ургаа явж байдаг. Мод үржүүлэг гэдэг нь өөрөө юу юм? Энийг хэрхэн яаж цааш нь авч явах вэ? Яаж олон төрлийн мод будыг тарьж ургуулах уу гэдэг зүйлийг өөрөө судлаад жижигхэн ном товхимлууд авч байгаа. Сүүл рүүгээ нөгөө Улаанбаатар хотод байдаг ерөнхийдөө бүх агрономчдоор явж танилцсан. Тийм, тэгээд нөгөө туршлага судлаад энэ мод үржүүлэг гэж юу юм? Ер нь модны ертөнц гэж юу юм ингээл одоо нэвтрүүлэг үзвэл намайг танихгүй агрономчид их ховор байгаа. Тэгэж нөгөө хүмүүсээс ингээд нөгөө судлаад, суралцаад, олж таниад ингээд зөвлөгөө аваад явхад агрономчид бол хэлж байсан. Би чи үнэхээр энэ модонд үнэхээр дуртай юм аа. Ингээд юмыг ингэж сонирхож, ингэж судалж, ингэж хийдэг хүн ер нь их ховор шүү гээд ингээд зөвлөгөө хийх дуртай. Одоо нөгөө дээр авсан Баяр эгчээс хүртэл би очиж зөвлөгөө авч байсан. За тэгээд ерөнхийдөө бол миний амьдралын 20 гаруй жил мод бут цэцэг ногоотой одоо харилцан бүрэн одоо шүтэлцэж өнгөрсөн байна. Тэгээд миний хань их нөлөөлсөн. Тэгээд ханыхаа тухай заавал ярих хэвээр. Миний ханийг бол Энхбаатар гэдэг. Улаанбаатар хотын унаган иргэн байгаа. Тэгээд би өөрөө төгс курстэй буюу 98 онд хантайгаа танилцаад гурван хүүхдийн ээж болсон байна бид хоёр. Тийм. Гэр бүл тавуулаа. Том охин маань бол тусдаа гарсан. Тийм. Гэр бүлээ хайрлах, эхнэрээ хайрлах, тийм ээ. Энэ хүнийг нэг хүсэл мөрөөдлөөр нь амьдруулах, тийм ээ. Энэ хүний юу хүсэж байгаа юм? Би энэ хүнийг хий гэсэн энэ сайхан мод тарих, энэ сайхан үндэстэнд яагаад оролцож болдоггүй юм? Заавал энийг бид нар бизнес гэхээсээ илүү аз жаргал гэж яагаад харж болдоггүй юм гэдэг үүднээс л би дэмжиж эхэлсэн. Тэгээ тэр маань ч гэсэн надад зөв санагдсан. Гэр бүлээрээ мод тарихын яг ач холбогдол нь юу вэ? Гэр бүлээрээ одоо нөгөө нэг ажлын үнэ цэнийг мэдж байгаа. Тэгээд тэр баялаг бүтээхийн үнэ цэнийг мэдж байгаа. Миний хийсэн ажил өөрөө газар дээр хөрсөн дээр буугаад тэгээд энэ их үнэ цэнийг бүтээж байгаа гэдэг үйл явцыг нэгдүгээрт ойлгож байгаа. Ханьтайгаа, хүүхдүүдтэйгээ, гэр бүлтэйгээ харилцаад эхлэхээр нөгөө миний хийж байгаа ажлыг хүүхэд нь өөрөө ойлгодог. А миний тарьж байгаа жижиг үрийг, миний тарьж байгаа жижиг ногоог үр маань өөрөө, хүүхдүүд маань өөрөө суулгаад тэгээд түүнийхээ үр шимийг гаргаад идээд ингээд явж байгаа нь бидний гэр бүлийг хамгийн их ойлголцуулдаг нөхцөл байсан байх. А яа ингээд нөгөө мод тариад хамт ажиллаад энэ хүн чинь юм хийхээр ядардаг юм биш үү? А энэ хүн чинь бас өлсдөг юм биш үү? Тэгээ энэ хүн чинь ийм хүсэл зорилготой, ийм юм бодож явдаг байсан хүн юм байна гэдгийг тэрүүгээр дамжуулж одоо ярилцаж мэдж байгаа байхгүй. Түүнээс биш яг гэртээ одоо ингээл ерөнхийдөө залуучуудыг харахаар би бас хүүхдээ хүүхдээ сахилуулахаар ингээл нэг гэрийн гадаа нэг тоглоомын талбай дээр нэг цементэн дээр очивол хүүхдүүдээ жоохон тоглуулж байгаа байхгүй. Тэгээд тэр хооронд чинь ямар ч яриа болохгүй. А за том одоо болчлоо гэж бодоход том хүүхдүүдтэй гэх юм бол жишээлбэл нөгөө нэг найз нөхдөөрөө эсвэл албан байгууллагаараа уул руу гараал ингээл хүүхдүүд нь ангиараа зугаалаад явчихдаг гэхээс илүү гэр бүлээрээ ингээ за нэг зуны 7 хоног нөгөө хөдөөл гарч байгаа ах. Тий а түүнээс биш ингээд гэр бүлээрээ яг тэгэж ярилцах. Тэгээд хамгийн гол нэг чөлөө цагийг зөв өнгөрүүлнэ гэдэг байгаа нь хамгийн гол нь хоорондоо ярилцах цаг аягүй их гарч байгаа байхгүй юу. Одоо иймэрхүү хөдөлмөрөөр дамжуулж ингэж нөгөө ярилцаж ээж аавыгаа мэдэрч ээж аав нь эргээд хүүхдээ сонсох ийм боломж бол нэг юм тэр болгон яг одоо өнөөгийн бид нарын амьдралд нэг тохиолдоод байхааргүй аягүй хомс болцсон гэж ер нь бодож байгаа. Монголчууд бол нөгөө хүүхдээ үлгэрлэж сургадаг гэж ярьдаг шүү дээ, тийм. Үлгэрлээд ингээд сургахаар хүүхэд нь өөрөө хавар намартаа өөрийнхөө тарьсан ногоог аваад идэж чадж байна. Миний тарьсан модны үр энэ том болж ургаад тэгээ мөн цаашлаад энэ том хотгоны ногоон байгууламжийг ингээд гоё бүрдүүлж ийн гэдэг бол миний хүүхдүүдэд өгсөн маш том үнэ цэнтэй одоо амьдралын дурсамж, мөн түүх, сургамж байдаг учраас энэ үйл явцыг хүмүүст таниулах юмсан гэдэг үүднээсээ өөрийнхөө энэ мод үржүүлгийн аж ахуйг хийдэг тэр газар дээрээ түшиглээд хөдөлмөр өдрийн зуслан байгуулах гэдэг. Гадаадын маш олон улсад хөдөлмөр өдрийн зуслан гэж сайхан зуслан байдаг юм байна. Манай Монгол хуучин байсан шүү дээ, тий. Тэгэхээр энийг одоо дахиж сэргээх гээд байгаа юм байна. Тэгээ энийг танай гэр бүл ингээд санаачлаад хийж байгаа юм байна. Энэ чинь одоо үнэхээр одоо бахархаж байна. Гадны туршаас харсан байхгүй би өөрөө. Хүмүүс бүгдээрээ нэгдээд юм хийж болох юм байна. Тэгээд одоо нөгөө тухайн хороо коммуны дунд ингээд нэг тэр 50 60 айлын газрууд ингээд ойр ойрхон байж байдаг. Тэгээ тэр ойр ойрхон газрууддаа хүмүүс нь очиод хүүхдүүдтэйгээ очиод ингээд нөгөө хүүхдүүд нь гадуур нь тоглоод гүйж байдаг. Тийм тоглоомын талбай нь бол бүх юм нь бэлэн. Хөгшчүүл нь очиод нөгөө хүүхдүүдийнхээ ээж аавтай гурван үе очсон байгаа байхгүй тэн дээр. Тэгээд нөгөө хүүхэн жижигхэн өөр өөрийнхөө талбай дээр ажиллаад тэгээд дундаа нийлж байгаа суугаад нөгөө кофегоо уугаал бүр би үнэхээр бүр ямар гоё юм бэ. Би яг энийг очиж эх орондоо хий гэж гарсан баг. Бүр атаархсан байж. Бүр үнэхээр атаархаж байгаа юм шиг. Хүүхдүүдтэйгээ хамтдаа зааж өгөөд хамтдаа инээлдээд тоглоод яг манайх бол ингээд яг тэгдэг байхгүй нөө хамаатнуудаараа нийлээд гэр бүлээрээ нийлээд яг ингээд өөрсдийнхөө гэр бүлийн модыг тарьдаг байхгүй юу хашаан дотроо. За энэ дараа жил хэр сайн ургасан байна. За хэний гэр бүлийн мод хамгийн гоё ургасан байна гэдэг ч юм уу. Тиймэрхүү дөө юм хамтдаа аягүй сонирхолтой байдлаар хүүхдүүдтэйгээ тоглох боломжтой, ажиллах боломжтой, тийм цагийг өнгөрөөх боломжтой. Тэгээд хөдөлмөр өдрийн зуслан маань болохоор ингээд нөгөө нэг аягүй ая тухтай байхынхаа үүднээс одоо тиймдээ ингээд сайхан амралтын байртай, хоолундаа хийгээд идэх боломжтой. Тэгээд ганцхан мод тийм хүүхдийн тоглоомын талбайтай, ганцхан мод тарих биш бид нар хүнсний ногоо, нарийн ногоо, жимсний моднууд гэх мэт маш олон зүйлсүүдийг бас одоо нөгөө хамтдаа хийж байгаа хүмүүсийнхаа санал хүсэлтээр жил болгон ингээд нөгөө нэг өөрчилж тарих бас боломжтой. Одоо энэ хөдөлмөр өдрийн зусланг би байгуулахын тулд сүүлийн 3 жилийн туршид 30 гаруй мянган мод одоо нөгөө газраасаа суллаад газраа сулалчихсан маань энд 11 жил гаруй ингээд дандаа модтой байсан учраас тэр завсар зуурт чинь бол нөгөө зэрлэг их байгаа. Тэгээд нөгөө газрын хөрсний боловсруул дахин хийгдэх шаардлагатай байгаа учраас сүүлийн 3 жилийн туршид би ямар ч нэмэлт мод тариагүй. Бүх тарьсан модоо султгаж гаргаж авч тэрийг худалдаанд гаргаад тэгээд одоо бол газраа сулалсан байгаа юм би. Сүүлийн үеийн эцэг эхүүдэд бол одоо маш том проблем болсон шүү дээ. Гар утаснаас нь яаж холдхон байлгах уу? Компьютер тоглоомоос нь яаж жоохон холдуулах уу гээд тэ. Тэгэхээр танай гэр бүлийн хувьд энийг бол одоо үндсээр нь бараг өөрчилж байна л даа тий. Мод тарьж хашаандаа сайхан амьдрах, мод тарьж хотхондоо сайхан амьдрах тий гэдэг юм уу тий. Тэгэхээр энэ залуу үедээ юу ч хэлэх вэ? Тийм. Бас ээж аав нарт юу зөвлөх вэ? <laughs> Ерөнхийдөө яг магадгүй хүн болгонд өөр өөр сонголтууд байгаа штэ тий. Заавал манай хөтөлбөрийг сонгох албагүй. Тэгсэн хэдий ч гэсэндээ та бүхний хүүхдээ ядаж амралтынхаа нэг өдрийг зарцуулаад тэр хүүхдийг сонсоод бүгдээрээ утсаа гэртээ үлдээгээд зүгээр одоо нөгөө нэг ээж айгүй их завгүй ажиллаж байгаа учраас ингээд нөгөө хаа нэг амралтын өдөр таарахаар ээж заримдаа утсаа гэртээ үлдээгээд мартаад гараад ирдэг. Йоо, тэр өдөр бол тэгэл гурван хүүхэд бол бөөн жаргал штэ. Ашгүй ашгүй ээж утсаа гэртээ үлдээсэн гэл тэрэн шиг бүгд зориудаар утсаа гэртээ үлдээгээд тэгээ ингээд хүүхдүүдтэйгээ цаг гаргаад байгальд гараад гүйлгэх, тэр хүүхдүүд ингээд гүйгээд хөөцөлдөж тоглоод ингээд хүүхдүүдийг л айгүй их сайн сонсдог хүн болоосой л гэж айгүй хүсэж байна. Гэхдээ ер нь энэ бол маш зөв ажил. Яагаад гэхээр хүүхдийг багаас нь хөдөлмөрт одоо дуртай болгоно гэдэг бол ер нь хэлж барахгүй тэр бүтээл гайхамшиг. Тэрэнд бол би маш их талархалтай байгаа. Өнөөдөр би юу хийлээ? За би өнөөдөр хоёр мод суулгасан бол би маргааш гурвыг суулгана ч гэдэг юм аа. Миний өчигдрийн уссан огурц өнөөдөр өстө хөөрхөн өнгөтэй болсон байсан. А бордсон чинь шал өөр өнгөтэй болсон шүү гэдэг юм уу тэр. Тэр болгоны хөдөлмөрийг үзэж хүүхэд бол баясгах ёстой л доо. Тэр баяслаасаа өөрснөө одоо цаашаа хөдөлмөрт дуртай болох ийм юм бол би зөндөө болно байх гэж бодож байгаа. Энэ бол маш их зөв ажил гэж би бодож байна. Яг 6 таас хойш ээжтэй хамт нэг гэр бүлээр ажиллаж байсан. Тэгээд сүүлийн 3 жил яг идэвхтэй мод тарьж байсан. Тарьж байгаа. Монголд ингээд би ингээд шивэдээс ирэхэд Монгол бүр ингээд сав сар л байсан. Би ингээд үнэхээр тэр ногоон улсаас сав сар болсон байхгүй юу. Тэгээд харахад бол энэ Монгол бүр үнэхээр аимшигтай харагдаж байсан. Тэгээд энэ бүх хүмүүстээ мод тарь гэж хэлье да. Мод тарина гэдэг бол жаргалтай сайхан үйлс байхгүй. Тэрнээс биш мөнгө биш. Мөнгө гэж ерөөсөө битгий хар. Энэ бол гэр бүл дотносох, гэр бүл бие биенийгээ ойлгох, хүүхдүүддээ хөдөлмөр хийж мөнгө олдгийн. А энэ мөнгөний үр шимээр бид нар амьдралын ахуйг жоохон дээшлүүлж болдгийн гэдгийг ойлгуулах ийм сайхан боломжийг Монгол улсын ерөнхийлөгч нээж өгч байгаа. Энийг бид нар зөв талаас нь харах хэрэгтэй. А тэгэхгүйгээр тоо хөөсөн, мөнгө хөөсөн ийм асуудал гарах юм бол бид нар тийм их сайхан амжилтанд хүрэхгүй байх шүү гэдгийг иргэддээ хэлмээр байна. Хүүхдүүдтэйгээ модоо тариад хүүхдүүдтэйгээ хийсэн үйл ажиллагаагаа ярилцаад ээж аавтайгаа цуг хамтдаа хийсэн миний үнэ цэнтэй үйл явц энэ болж байна. Үүний үр шимээр бид өөрөө амьдралаа ч бүтээдэг юм байна, мөнгөө ч босгодог юм байна, тэ. Баялаг дахиад энэ чинь цаана бүтээгдэж байгаа юм байна гэдэг энэ үнэ цэнийг хүүхэд ойлгоно гэдэг бол бүр юугаар ч салшгүй. Асар том зүйл. Гадна оролцоод явна. Оролцоод явж байгаа байхгүй. Тэгээд бодиттой өөрөө хийгээд тэгээ бүр манай хүү бол жишээлбэл хавар намартаа ээжээсээ цалин ав ажил хий. А тэгээд ээж нь чамд өгсөн цалингаараа чи өөрөө дуртай зүйлээ ав гэдэг зүйлийг хүүхдэд ойлгуулчихсан. Тэгээ миний хүү бол одоо жил болгон яг хавар намар өөртөө үнэ цэнтэй авах зүйлээ хүлээдэг болчихсон. Тэгээд ээжээ би энэ жил ийм шинэ загварын гар утас авахыг хүсэж байна. Одоо би энд ноутбук авахыг хүсэж байна ч гэдэг юм уу. Одоо миний хүү бол бүр яг үнэхээр тийм. Тэгээд мөнгөний үнэ цэнийг мэддэг болсон. Тэгээд энэ жил харин за энэ жил би нэг өөр газар ажиллаж үзмээр байна гэж байна. Яасан гэсэн чинь та надад гэхдээ арын алгаддаг гэж би мэднэ штэ гээд би маш бага зүйл хийж байгаа та тэрнтэй харьцуулах юм бол надад их мөнгө өгдөг. Тэгэхээр чинь би яг хөдөлмөрөө бодит дээр үнэлүүлж сурмаар байна гэдэг зүйлийг сонсох бол надад бүр маш гоё эс. Ямар аз жаргалтай юм бэ? Миний хүү ийм хүн болж төлөвшиж байна нийгэмд. А мөн бас ийм аав болох юм байна. Тэ? Ингээд хүнийг ажиллуулсан ч гэсэн өөрөө энэ юу билээ тэр үнэ цэнийг мэднэ гэдэг бол нөгөө хүүхдтэйгээ хамт баялаг бүтээж байгаагийн хамгийн том үнэ цэн байхгүй. Буцаад энэ хорвоос би мөнх биш буцна шүү дээ. Тэгэхэд үрм нь өөрөө ийм болоод үлдэж байгаа нь санаа амгалан намайг буцаах нэг том бас шалтгаан байхгүй дараа дараагийн. Швед хүүхдүүд орчин үеийн юм бараг хэрэглэхгүй, гар утас Facebook хэрэглэж мэдэхгүй, хүмүүс утсаар гэхээсээ илүү загтаар харилцах дуртай. Хамтаараа бүгдийг хийх дуртай бөгөөд хотхон дунд гэр бүлийн ахмадын нийгэмлэгүүд бий. Бүгд зүлгэн дээр суугаад ярьж хөөрж, нуурын эргээр хэвтэж алхаж гүйнэ. Энэ бүхэн бид бүхний хийж бүтээх ажлуудын нэг бөгөөд энэ бол хөдөлмөр өдрийн зуслан юм. Гэр бүлээрээ хамтдаа цагийг үр дүнтэй өнгөрөөцгөөе. Айл бүр хашаандаа мод тарьж байхаар нийлээд одоо тэр шувуун папрагт нэг төслийн одоо таан төсөл хэрэгжиж шүү дээ тийм. Тэнд бол одоо нэг 3 сая төгрөг өгөөд айл бүр өөрсдийнх нь оролцоог тэнд хийчих юм байна л да. Бий болгочих юм байна тийм ээ. 50 айл юм уу 100 айл 500 айл дундаа л нэг данс тооцоотой байх юм байна шүү дээ тийм. Тэгээ тэрийг тэн дээр очиж тийм шүү дээ. Тийм. Тэгээд энэ нийлүүлсэн мөнгөнийхөө үр шимийг өөрөө буцаад идчихнэ. Ямар нэгэн байдлаар Энхбаярт энэ мөнгийг өгөөд хураалгаад ингээд явчихж байгаа зүйл биш байхгүй. Тийм үү, бас алдчихгүй юм байна. Алдчихгүй, тийм. Тэр ямар баталгаатай юм? Тэр нь өөрөө тэр газар дээр очиж буулгаад бид нар хамтдаа энэ үйл явцаа хийгээд эхнээс нь өөрөө бид нар хөрсөө боловс бүх юмаа ингээд нөгөө контентжуулах гэдэг. Бид нар яг энэ түүхийг бүтээж шүү. Нэг жилийн дараа гэхэд бид нар ийм болж байна. Бидний тарьсан ногоо чинь өөрөө энэ юм байна гээд тэр болгоноо өөрөө хүн хүртээд аваад идээд хүртээд ингээд явахаар чинь шал өөр үйл явцаа л нэцтэй. Тий. Тэгээд шууд өөрөө тэр нөгөө бүх юм нөгөө шилэн байтугай бүр эвэл алган дээр нь бодитой болж байгаа. Одоо мод тарих өдрүүд ажил эхлэх юм байна. Ажлууд эхэлнэ, тийм. Одоо 5 сарын 10 гэхэд бид нар бүх үйл ажиллагаа хүнээ бүрдүүлээд сайхан хоорондоо ярьж тохирох юмнуудаа хэлээд энэ төслийнхаа үйл явцуудыг бүгдийг танилцуулаад тэгээ хамтдаа бүр ерөөсөө тэр газраа эргүүлдэг нь вэ нөгөө тий хүлэмжээ очиод худалдаад авдаг нь вэ нүү заавал мөнгө гэхгүйгээр өөрөө би ийм гавнуур хийдэг юм а ийм чадвартай ч гэдэг юм уу өөрөө би хүүхдийн тоглоомын талбай хийх ийм чадвартай би өөрөө мужааныхаа үйл явцыг ингэж хийгээд эндээ оролцъё гэдэг ерөөсөө энэ хамгийн зохистой зөв оролцоог л бий болгох гээд байгаа. Тэгэхээр одоо 50 гэр бүл нийллээ гэж бодоход тэр зөвхөн өөрийнхөө талбай дээр л ажиллах уу, нийт талбай дээр ажиллах уу? Нийт талбай дээр ажиллаад тэгээ нийт талбайгаас гарсан ургацаа бид хуваагаад тэнцвэртэй хуваагаад хүртэх байх. Тийм үү. Тэгээ өөр өөрийнх нь жижигхэн жижигхэн газар байхгүй юм байна тий. Өөр өөрийнх нь жижигхэн газрыг харин бид нар нөгөө бид нар ийм жишээг нь бий болгочлоо. Одоо би энэтэнд ингээд 100 га өгөөч гэдэг зүйлийг л одоо шил хан уулдаад тавих гээд байгаа юм бид нар. За. Тэгээд энэ хүмүүс чинь өөрсдөө дахиад нэг өөр өөрийн гэсэн жижигхэн газартай байна. Одоо энэ газар дээр дараагийн хүмүүс энэ эко ногоогоо тариад идэх туршлагатай болчлоо. Би зааж өгөх гээд байгаа байхгүй эхний газар дээр. За хөрс ингэж боловсруулах юм шүү. Тийм тийм байна. Тэгвэл наа чинь нэг нөхөрлөл юм уу? Одоо нэг хоршоодын хуульд батлагдсан. Одоо тэр хоршоо чинь өөрөө 3% зээл одоо өгдөг болж байгаа шүү дээ. Хоршооноос өөрөө. Энэ бараг тийм хоршоо болох юм шиг байна тий. Хоршоо болж болох байхгүй тий. Тий одоо хоршиж одоо хөдөлмөр хийх гэж шүү дээ. Хийх гээд байна тий. Хоршиж хөдөлмөр эхлэх гээд байна тийм үү? Хийх гээд байна тий. Одоо модоо тарих гээд байна. Нарийн ногоогоо тарих гээд байна тий. Ажиллаж сурах гээд байна өөрсдөө тий. Тэгээд нийтдээ ингээд нөгөө нэг бас нэг цалин хөлсний боломжийг ингээд нөгөө хэн нэгэнд ажиллуулад ингээд байдаггүй өөрсдөө нэг хоршиж нийлж хийж чаад хамтынхаа юмыг ингээд бага бага үнэ цэнээр хийчхээд тийм үү. Хамгийн одоо нөгөө стрессгүй, хамгийн амар амгалан байдлаар, хамгийн эко байдлаар гээд хүнд одоо байж болох. Тэгээд нөгөө баялаг бүтээгдэж чинь тийм үү. Энд үнэ цэн боловсорч чинь хүн өөрөө ажилсаг болж чинь. Одоо Монгол хүнд ажилсаг хүн байхгүй болсон л гэдэг чинь. Чин сэтгэлтэй хүн нэг ч байхгүй болсон гэдэг. А тэгвэл энэ бүх зүйлийг чинь байлгаж болж байна. Бид нэгдээд энэ зүйлийг хийж гин гэдэг энэ шал өөр үйл явцыг л нийгэмд өгөх гээд байгаа. Одоо тэгээд нөгөө талаасаа бол нөгөө халамжаас хөдөлмөр рүү шилжинэ гэдэг нөгөө өрөө лоод чинь жинхэнэ ажил болох ажил болох гээд байгаа байхгүй тийм яг үнэн тийм. За ингээд Энхбаяр манай баялаг бүтээгч нэвтрүүлгийн зочдын одоо энэ машинд орж суугаад ярьдээ. Энэ одоо машин дээр зурдан зөндөө л харж байсан байх тий. Зөндөө харж байсан. Тэгээд энэ машинд суугаад яриад байх юмсан гэж бас мөрөөдөж байсан шүү. Тэр мөрөөдөл биелж байгаа агшинд бол үнэхээр сэтгэл гоё яа шүү. За тэгээд хоёулаа зөндөө л их юмыг ярьлаа. Дандаа гэрэл гэгээтэй талаас нь ярьлаа ихэвчлэн тий. Тэгэхээр ингээд ажил явж явах явцад бол болохгүй бүтэхгүй дарамттай шахалттай юм аз зөндөө байдаг тийм ээ. Зөндөө байдаг. Одоо ингээд хүнд суртлууд их байна ажил явуулахад мөн одоо хяналт шалгалтууд их байна. Зээл олдохгүй бас байгаад байдаг тий. Тэгэхээр танайх дээр ямар ямар асуудал тулгарч байв ер нь бол? А ер нь бол маш олон удаагийн зээл одоо хүсэж үзсэн. А тэгээд нөгөө зээлийн нэгдүгээр шалгуурууд нь өндөр, хоёрдугаар тэгээд л одоо нөгөө барьцаа хөрөнгөөс эхлүүлээд тэрийг нь одоо үнэлэгддэггүй ч гэдэг юм уу. Зээлийн түүхүүд бол харьцангуй сайн байгаад байсан ч гэсэн тэгээд л нөгөө өшөө дахиад цаашаа нэгдэг юмнууд нь их. А тендерт бол хэд хэдэн удаа оролцож үзсэн, материал өгч үзсэн. Тэгээд нөгөө бараг л цэг таслаас чинь болоод болсонгүй гэдэг тийм илт мэдүүд тийм худал одоо нөгөө нэг юм хэлээл ингээд. Нөгөө баялаг бүтээгчдэд шалгуур их өндөр. Өндөр тийм. А төрийн албан хаагч нарт болохоор ингээд амархан цэг тасал нь хамаагүй байдаг. Би тэр байтугай түрүүн би танд хэлсэн шүү дээ. Ерөөсө төсөл гэхэд нүүр нь өөр, доторх нь бүгд ижилхэн. Би бүр үнэхээр шоконд орж ирсэн. Тэгээд иймэрхүү байдлаар үнэхээр энэ төрийн байгаа мөнгө нөгөө дотор төлбөрчдийн мөнгө иймэрхүү байдлаар ингээд буруу зарцуулагддаг юм биш байгаа гэдэг тэр эмзэглэл бол үнэхээр их байдаг. Хүн амын орлогын хатан дотор нийгмийн даатгалын шимтгэл энэ авж байгаа энэ татварууд нь бол асуудал алга. Ганцхан нэмэгдсэн өртгийн алтан татвар бол байгууллагуудад асар том ачаа өгж байгаа байхгүй юу? Асар том ачаа өгдөг. Асар том ачаа өрүүлж байгаа. Яагаад гэх юм бол энэ чинь нөөт өгдөггүй газрын нөөтийг нөөт өгдөг нь. Өмнөөс нь төлөөд байгаа шүү дээ. Төлөөд байгаа шүү дээ. Тийм, яг үнэн. Ерөөсөө тэгж байгаа шүү дээ. Тэгээ нэг манай монголчин бас нэг албан бус сектор маш их. Тийм. Гэтэл албан сектор нь ингээд нэг цөөхөн хэдэн албан сектор нь одоо ингээд өмнөөс нь нөгөө нөөтийн нуруугаа ахуулсан морь шиг ингээд ингээд нуруугаа ахуулсан морь шиг ингээд зүссээр байгаад ингээд нөгөө Монгол хүмүүс үйлдвэр явуулах, аж ахуй эрхлэх айгуу дарамт шахалт ихтэй учраас ерөнхийдөө шантарч байна л да. Дээрээс нь сая цар тахал бас маш их шантааж байна. Маш одоо урд хойжид өрөнд олж үзээгүйгээрээ баялаг бүтээгчид өрөнд орчлоо гэж байгаа юм тий. Тэгэхээр энэ асуудлуудыг шийдэхин тулд бол хамгийн түрүүнд Монгол Улсын засгийн газраас нөөтөн дээр нь л хөнгөлүүлчих хэрэгтэй байхгүй тийм бодитой. Нөөтийн 5% хөнгөлчих эсвэл нөөтийн тэглэж. Бүр тэглэж. Энэ 2 3 жилийн хугацаанд хэсэг хугацаанд яг хэсэг хугацаанд тийм ээ. Яг үнэн. Тэгээд цөмөөрөө энэ эдийн засгийн хямралыг хамтдаа даваад гарчээ. Яг үнэн. Одоо ухамсарлах уу, ургуулах уу гэх мэт маш олон хөтөлбөрүүдийг заадаг юм байна. Энэ хөтөлбөрүүдийг та хаанаас сурсан, танд багш байдаг юм уу? Эсвэл одоо өөрөө суралцсан уу? Ухамсарлах уу хөтөлбөр гэж одоо боловсруулад зүрхэн чанадын дуудлага соён гэгэрүүлэх хөтөлбөр гээд төсөлгээд, тэгээ үүнийхээ хүрээнд бид нар яаж монголчуудынхаа мөн чанар дээр ухамсрыг сэрээх юм бэ гэдэг үйл явцыг бий болгосон. Боловсруулад тэгээд энэ нь болохоор 5 сарын хугацаанд хүн өөрөө өөрийнхөө одооноос эхлээд үзэгдэлт амьдралдаа бид нар өөрөө хэрхэн амьдраад байгаа. Миний энэ амьдралд байгаа завлангийн учир шалтгаан, энэ жаргалтай байгаагийн учир шалтгааны цаана юу байгаа юм бэ гээд амьдрал дээр тохиолдсон бүх зүйлүүдээ энэ дэвтэр дээр ажиллаад өөрөө өөрийнхөө өнгөрсөн ой санамж түүхүүдээсээ тэнд өөр дотроо хураагдсан тэр бүх зүйлүүдээс ангижрах боломжийг нь олгож байгаа. Аа ингээд бидний амьдралд энэ үзэгдэлт байдалдаа тохиолдож байгаа зүйлүүд дээр тулгуурлаад бид нэг зан чанартай болдог. Өнгөрсөн давсан сэтгэлийн шарх намайг өнөөдрийг юм хийхэд одоо нөгөө дарангуйлдаг, айдаг, ичдэг, санаа зовдөг ч гэдэг юм уу те. Тэр нь болохоор байнгын биш, нэг л удаагийн нэг санаа зовсон мэдрэмжүүдийг авахад тэр чигээр бидний сэтгэлд байдаг шүү дээ. Хүүхэд байхдаа жишээлбэл би өөрөө 7 дугаар ангид волейбол юу саксны секцэнд ороод тэгээ нөгөө бөмбөг яаж барьдгийг мэдэхгүй юм чинь бөмбөг над дээр ирсэн аваа тэврээд гүйсэн чинь заал дүүрэн хүмүүс нэрхэд л инээлдээд хүүхдүүд. Тэгээд тэрнээс хойш дахиж бөмбөг гэдэг ойлголт ерөөсөө миний амьдралын түүхэнд байхгүй. Тэр эмзэглэл биш шүү дээ. Тэгэхээр энэ мэтчлэнгээр ингээд тэр ичимхий зан байдал өөрөө өөрийгөө бусдад илэрхийлж чадахгүй байгаа байдлууд нь өөрөө бидний амьдралаа тохиолдсон тэр нэг нэг удаагийн үйл явц юм уу, хэн нэгний надад хэлсэн үгний эмзэглэл ч гэдэг юм уу те, хэн нэгэнд гомдсон гомдол, хэн нэгэнд хохирогдсон тэр мэдрэмжүүд өөрөө өнөөдрийн амьдрал бид нарыг байнга удирдсаар байгаа юм байна. Ингэсэн тохиолдолд бид өөрөө амьдралынхаа үйл явцад бүх үйл явцыг ухамсарлаад эрүүл саруулаар сэтгэж амьдрах боломжгүй юм байна. Тэгэхээр монголчууд бидний нийгмийн амьдралд бүхэлдээ энэ үйл явц нөлөөлөд байгаа юм байна гэж хараад тэгээд нийгэмдээ энэ ухамсарт үйл явцыг зайлшгүй би одоо бий болгож өгөх нь өөрөө миний нөгөө амьдралын зорилго буюу энэ хорвоод хүн болж төрсөн үүрэг юм байна гэж ухамсарлаад энэ зүрхэн чанадын дуудлага гэдэг энэ ном бүтээлийг гаргаад тэгээд түүнтэй холбоотой энэ дагалдах өөрөө өөртөө ажиллах дэвтэр тэгээд энэ сургалтууд гээд ингээд энэ бүхэл бүтэн цом цогц хөтөлбөр болж байгаа. Биед засаад гэрээ засаад төрөө зас гэдэг. Тэгэхээр энэ ухамсарлахын хөтөлбөр намайг бие засахад их түшиг болсон гэж бодож байна. За тэгээд одоо би нөгөө гэрээ түгнүүлж гэрээ засахын тулд одоо гэр бүлийнхэнтэйгээ ажиллахын тулд би энэ ургуулах уу гэдэг энэ хөтөлбөр энэ газар шороо мод ургамалтайгаа нийлж байгаад ер нь гэр бүлээ ер нь засах юм байна. Төлөвшүүлэх юм байна. Эдгэртэй нөлөөлөх юм байна гэж бодсон. Аа тэгээ нөгөө нийгмийн шууд тэр бум мод руу ингээл шууд хүүхаа гэж орохоос илүүтэй те яг гэр бүлийнхэн хүрээнд өөрсдийнх нь чадах хэмжээнд хувь нэмрээ оруулаад явах нь энэ тэр бум модны бас нэгэн хэсэг болох юм болов. Тийм болохоор энэ хоёр хөтөлбөр маань хоорондоо яг энэ тал дээр маш их уялдаж өгч байгаа миний хувьд бол. А багштайгаа учирснаас хойш бол би яг нэг хайж явсан юм олсон юм шиг сэтгэгдэл бол үнэхээр төрж байгаа. А яагаад гэвэл бид нар одоо энэ насныхаа амьдралыг яг үнэндээ бол бид нар өөрсдөө л яг одоо байгаа бодит байдлаа бид нар бүтээж явдаг юм байна гэдэг юмыг л хамгийн сайн ойлгож авсан. Мод тарина гэсэн бас хүсэл багштай маань шууд холбож өгсөн. Тэгээд бас жил хагасын хүрээнд бол бас бясалгал өөрөө бас хийгээд явж байсан. Тэгээд өөрөө бясалгал хийж байгаа хүмүүс ч угаасаа л яг нөгөө. Ирээдүйнхээ юунд ингээд холбогдох хүмүүстэйгээ уулздаг гэдэгтээ аягүй их итгэлтэй байж байдаг. Тэгээд л багшийн маань яриа нэг өдөр л миний <laughs> юунд л ороод ирсэн, шууд мод тарих ийм хөтөлбөрийн талаар ингээд сонсоод за би энэтэй шууд холбогдох хэрэгтэй байна. Бид тэр ингээд шууд ойлголцох юм байна гэдгийг би бол шууд мэдсэн. Танай гэр бүлийн хийсэн бүтээсэн юм чинь ингээд улам л агуу болоод яваад байна л даа. Тэгэхээр тэрний хажуугаар өөрөө бас ийм сургалтын хөтөлбөрийг боловсруулад ухамсарлуулад тэгээд 5 сарын дараа ухамсарлах юм бол ухамсарласан хүмүүс нь ургахгүй гэдэг энэ хичээл дундаа хамрагдаад тэгээд урам зоригтойгоор одоо энэ дараагийн хөтөлбөр рүүгээ орж ийн гэж. Тэгэхээр энэ нэг хэсэгхэн хүн энийг таны сургалтанд суугаад таны одоо ургуулсан модыг очиж танилцаад байхаасаа гадна өнөөдрийн нэвтрүүлэгт оролцож байгаа энэ нэг энэний чинь гол ач холбогдол нь болохоор Монголын бүхий л ард түмэнд ингэж одоо гэр бүлээрээ мод тарьж ургуулж дээрэс нь ухамсарлаж одоо тарих уу ийм сургалтуудыг давхар аваад явах боломжтой шүү гэдгийг одоо энэ нэвтрүүлгээр дамжуулж одоо Монголын ард түмэнд хүргэж байгаа шүү дээ, тий? Тийм, яг За энэ бол нэг хэсэг нь тийм үү? Гэтэл та цаашаа яг юунд хүрэх гээд зориод байгаа юм? Юунд хүрэх гээд зориод байна вэ гэхээр түрүүний таны хэлсэнчлэн байгаль цаг уурын өөрчлөлт гэдэг зүйл бол дэлхийн нийтийн асуудал болчлоо. Ундны цэвэр усны нөөц дэлхийд байхгүй болчлоо тий. Энэ мэтчлэнгээр бид яваад иж болохгүй. Монголд мод тарих нь хүн төрөлхтөн бүгд өөрөө ухамсартай байх нь бүх нийтийн үйл хэрэг болчлоо. Тийм. Тэгээ бид өөрөө нөгөө бид монголчууд, бид Монгол дэлхийг засна гээд ингээд нөгөө чэйжил домогшоод гүгөөд байдаг. Тэгвэл одоо бид нар мянга Чингисийг яриад бүтэхгүй болчлоо шүү дээ. Үнэхээр Чингисийн үр сад юм бол, үнэхээр монгол хүний үр сад юм бол яг тэр мөн чанар дээрээ өөрөө сэрж ухамсарлаад, өөрөө амьдралаараа үлгэрлээд тэгээд дэлхийн нийтийг бид нар иймэрхүү байдлаар монголчууд өөрөө байгалаа хамгаалах гээд байгаа юм аа. Байгалаа хамгаалсны үнэ цэн нь цаана нь өөрөө бидний энэ их дэлхий цэнхэр гариг гэдэг чинь өөрөө бүтэн байх ёстой шүү дээ гэдэг зүйлийг л ингээд үйлдэлээрээ өөрөө үлгэрлэж харуулахыг хүсэж байгаа. Тэгээд үлгэрлэж харуулах ухаан гэдэг зүйлийг би өөрөө ээж ааваасаа авсан байхгүй. Үйлсийн алтан хэлхээ компанийн ажилчид буюу компанийн одоо ингээд нөгөө үүсгэн байгуулагчид гэр бүлийн гишүүд одоо манай энэ удаагийн баялаг бүтээгч нэвтрүүлэгт орж байна. А эдний гэр бол одоо маш ажилсаг, одоо үрээ түүгээ түүнийгээ өрсөлдүүлээд ингээд тарьж ургуулад бүхэл бүтэн одоо River Garden-гийн энэ одоо шилдэг одоо цэцэрлэгчүүдтэй ингээд хотхон болтол нь ингэж үлгэр жишээ ажилласан ийм гэр бүл байна. Яг энэ гэр бүл одоо өнөөдөр хөдөлмөр өдрийн зуслан гэдэг шинэ ажлыг санаачлаад Монгол урд нь байсан гадаадын олон улс оронд энэ байдаг. Ийм сайхан хөдөлмөр өдрийн зусланг одоо өөрсдийнхөө гэр бүлээр үлгэрлээд модоо тариад ургуулад тогтчуулаад ингээд энэ бүгдийг хийцэн энэ сайхан гэр бүл хөдөлмөр өдрийн зусланд манай Монголын гэр бүл та бүхнийг бүгдэнгийг нэгдэхийг Монголын баялаг бүтээгчдийг дэмжих холбооноос уриалж байна. За ингээд баялаг бүтээгч нэвтрүүлгийн дугаар энэ хүрээд өндөрлөж байна. Дараагийн дугаараар уулзлаа. Тэр баяртай. Мод тарьж Монголдоо сайхан амьдарцгаая.